Зарим төрх хүмүүсчтэй ам нээвэл зочны ярилцлага эхэлж байна. Энэ удаад бид улсын хурлын гишүүн Бат Эрдэнэг урьж оролцуулж байна. Студид ирсэнд баярлалаа. За, сайн байна. Тэгэхээр өнөөдөр бүлгийн хурлаа нэлээд ширүүхэн болсон юм сурагтай байна. Тэгээ бүлэгдэр юу яригдсныг одоо олон нийтэд дэлгэж ярих боломж байна уу? Сая та бүхэн одоо тойргоороо явахдаа үнцөлийн өөрчлөлтийн талаар нэлээд эргэдэд сурчлах гэсэн боловч эргүүлээд нэлээд загнуулсан сураг байна. Та бас загнуулсан уу яасан? За, ямар ч байсан угаасаа манай бүлэг бол нэлээ хатуун халуухан болдог шүү дээ. Ер нь бол бүх асуудлуудаа нэлээ ярддаг, нээлттэй ярддаг. Тэгээ одоо сая нь бол нэг 20 гаруй гишүүн ярьсны ар дээрээс би одоо наашаа гарч ирлээ. За. Тэгээд бас үнэн бодит зүйлээ л ярьж байна. Аха. Ер нь тойрог дээр бол зарим нь нэлийн загнуулсан ч байна, зарим нь бас наашаа хариуж авсан байна. За. А гэхдээ сая бол энэ Оюу Эрдэнэ ерхий сайд намын дарга телевиз радиогоор ясан өшөөс одоо хэрэгжилхэн амрагдсан даргач бас нэлээдгүй тайлбаруудыг хийсэн юм байна. Тэгээд тэр нь бас жоохон иргэдэд нэг талаасаа бол хүрсэн юм байна. Өөрөөр хэлбэл нөгөө пропорционал одоо холимог таллагаа бол бас нэлээд нааштай бас харж байгаа юм байна. Аа нөгөө яг тоон дээр бол нэлээд хатуу юм байна. Ерөөсөө хэлсэн гишүүн болгон бол 152 бол юу аахгүй хүлээж авахгүй гэж. За тэгээд миний хувьд бол одоо булган дээр яг та бүхнийг би бол сонсож байгаа. Сонсныгаа бол тэр чигээр юнитлээ одоо төлөөлж байгаа л энийгээ одоо ярина хэлнэ. Тэгээ та бүхэн маань тэгээ телевиз хараад одоо харах үстэйгээл ирсэн. Танай тойрог гэх юм яг юу гэж яах юм? 152 биш одоо хэд? 152-ыг бол үнэхээр бас зөвшөөрөхгүй наа. За. Ер нь бол яг хөө зүгээр шулуухан ярихад 76 одоо хулгайчд гэдэг нэр авчаад тийш бид нар бол ерөөсө. Тэгээ 76 хулгайчийг 152 хулгайч болохгүй гэсэн ийм хандлагаар л ерөөс орж иж байна. Аа. Хулгайч нар тий 76 хулгайч нар 76 хулгайч багс одоо багж багссан ч зүйтэй гэсэн ийм зүйл яриад байл. Тэгээ дээр үед одоо социализм үед байсан тогтолцоогоо яриад тэнд бол эдгэн цөөх хүмүүс улс орныг удирдаад явж болж исэн л гээд ярьж байна. Гэтэл одоо бид нар чинь арчил одоо зах зээлийн системд ороод хэд болчлоо. 92 оны үндсэн хуулиас хойш бол бид нар чинь 31 жил явчлаа шүү дээ. Тэгэхээр 31 жилийнхээ энэ тогтолцоог бид нар засах гэдэг юм шүү дээ. Уг нь бол тээ. Тэгэхээр өнгөрсөн 30 жилд бол одоо олон намын тогтолцоотой гэж байгаа мөртлөө ганц хоёр нам л одоо парламентд сонгогдоод байгаа. Гол шалтгаан нь бол энэ одоогийн сонгуулийн тогтолцооноос болоод байна гэж чинь. Тэгэхээр олон намыг парламентд оруулж ирэх тулд холимог тогтолцоог одоо санал болгож байгаа. Энэ асуудлыг бол иргэд дэмжиж байгаа юм байна гэж бодлоо. Намууд бол өөрсдөө нэгдэж хагаад энэ профессионал бол холимог системийг гаргасан шүү дээ. Тэгэхээр яагаад намууд одоо чинь дорч ханд нилээх ярьсан байх те хүн нам нилээ ярьсан байх зарцсан нам ч нь бол одоо 40-60-аар орж ирээ профессионал тогтолцоо холимог тогтолцоо ч зөв юм а гэд нилээ өөрсдөө бол орд сандууд гарсан шүү дээ. Тэгчээд яг боцаад улс төр хийж байгаа шиг байна л да. Гэхдээ яагаад одоо намууд ингээд өөртөө санаачлаг гаргаад орж ирээд байгаа юм бэ гэхдээ тэгэхээр эн чинь өөрөө нөгөө нэг олон намын тогтолцоо бий болох гэдэг нь шүү дээ. Олон намын тогтолцоо бий болох гэдэг. Тэгээд нөгөө хяналт гэдэг юм чинь бий болно тийм үү? Тэгээд тэр утгаараа бол бас нэгдүгээрт одоо намууд ирэх ашигч өөртөө бас энэ дэр нэгж яах шиг өөрсөө бол бас тодорхой хэмжээгээр орж ирнэ гэж. Одоо чинь дорчонд яагаад энэ дэр ихгүй гэдэг юм. Хүмүүс дорчондыг шүмжлэл байгаа байхгүй да. Аа би бол дорч хандыг дэмжиж байгаа. Яагаад гэхээр одоо мажистар буюу одоо яг ард иргэдээ сонгогддог тий шууд сонгогддог энэ хууч явдаг системээр явах юм бол дорч ханд нэг яг хаа цаан сайхан сайхан залуучууд л байдаг. Гэхдээ тэр залуучууд тэр мөнгө төгрөгийг даваад сонгуульд ороод ялж чадах уу гэдэг асуудал багхгүй да. Тэгэхээр дорч ханд бол зүгээр яг хаа зүгээр ингээд тооцоогоор харахад нэг 3 4 хүн дагуулаад орж ирэх болов хуучнаар хийвэл. За хэрвээ пропорционал холимогоор ингээд хийх юм бол дорч ханд нэг наацхан нэг 10 хүнтэй л ороод ирнэ. Тэгэхээр одоо дорч ханд ингэж цорцоор хийгээд явж чадж байгаа юм чинь бүтэн нам ороод ирэхээр чинь яах вэ? Нэгдүгээр. Хоёрдугаар яг энэ хэмжээний өшөө намууд орж ирэх болцоо нэгдэх байхгүй юу? Тэгэхээр одоо энэ хяналт чинь ихсэн. Нэг нам цаашаа хараад ингээд хамаг юм а томлоод хүмүүсээ ингэж томлж шатар нүүж байгаа юм шиг хүмүүсээ томлоод тэгээд тэнд дотор нь янз янзын идэж уугаад тэгээд нэг нь алдаа гаргаад ирэн гутал ингээд гаргаад нэг асууд боллоо гаргаад ирэн гутал нь улаанаар нэр бичсэн нэр байжин гутал нь пад цаашаа тавьчаад нэг асуулт гарахаа бариад байгаад дахиад улаан нэр байжвал пак гэж тавьчаад урд өмнөчсөн дэ айдлах ингэж явсан байхгүй юу? Энэ хугацаа чинь бол ардсан нам ардын нам ардсан нам ардын нам гэж явлаа шүү дээ. Яг манайхын их хил байсан байх. Гэхдээ савлаад явсан. Улаанч вэ цинкэрч вэ айдлах нь л ингээл нэг нь очихороо л нөгөөтхөө ингээл их мэдлээ хэтрүүлээд явцдаг. Их мэдлээ хэтрүүлээд явцдаг. А хэрвээ профессионал тогтцоогоор орох юм бол бүр миний хатуу байгаад байгаа зүйл бол хяналт нэмэгдэнэ. Хяналт нэмэгдэн шүү. Одоо та өөрөө мэдж байгаа би сайда гар усг зураад явсан баха. Тэгс. Гар усг зураад өргөлөөгээд явсан баха. Ашиг сайн дураараа өргөлөө өгсөн хүн байхгүй. Бараг байхгүй. Ерхий сайдад бол би өөрөө өргөлөө ерхий сайдтай уулзахаас өмнө би өөрөө ажиллаа өгнө гэж
зарлсан. Ерхий сайд орж ирээд ингээд тойруулаад өрх явасан ингээд ойлгох гал ингээд ярьж исэн. Шинчлийн засгийн газарт би хар тол болмоор байна. Хөрсөх сайда. Гэт би тэндээсээ бэлэн битсэн өргөдөө гаргаж өгөөд би явсан шүү дээ. Яг тэгэхээр энэ шинчлийн засгийн газар манах ч юу лээ шинчлийн нэг шудраг усны засгийн газар тий шудраг усны засгийн газар ингээд гой явж байгаа засгийн газрыг би харлуулмаргүй байх гэсэн. За тэрний дараа та өөрөө мэдж байгаа шүү дээ хэд хэдэн асуудлууд гарч ирсэн. Цэрэг цэрэг аймагтай холбоотой асуудлууд гарч ирсэн. Цэргүүд нэг нэгээ өгөөд гэсэн асуудлууд гарч ирсэн. Дипломат нь одоо хар тамхи зөөгөөд дэлхийн шившиг болж ирсэн асуудал гарч ирсэн шүү дээ. Гэтэл сайд нар ажиллаагүй гэж шүү дээ. Нөгөөдөл чинь. Ажиллаагүй биш. Ажлын өгүүлэх нь яасан дэгүүл. Өгүүлэх нь яасан. За за. А хэрвээ профессионал тогтолцоо одоо бид нар олон намууд ингээд системээр ороод ирэх юм бол тийм юм үлдээхгүй. За. Шууд одоо дорчонд нь ч байдгийн хинж байдгийн тэр намууд нь босч ирээл шууд бойкот хийгээл наад цайдаа зайлуул наад цайдаа явуул гэл ингээд явчих юм. Тогтолцоог бий болгож байгаа байхгүй да. А танаа зарим гişүүд чинь одоо 60 40 байж болохын тойргийн одоо төлөв нь арай илүү байх ёстой гэсэн яриад байна. Яг үгүй шүү. За. Одоо ингээд хараад байхад бол бид нар 12 онд бол яг энэ пропорц холимогоор орсон. Тэгээд тэр чинь нөгөө нэг бараг 60 40 50 цай байсан шүү дээ тий. 48 28 байсан билүү тий. Тэгж болсон. Тэгэхээр тэнд бол нөгөө яг орон нутгаас ингээд гарч исэн гişүүд нь болохоор бид нар үүлээ үзээдтэй хүмүүстэйгээ тулаад алуулаад ингээд орж ирлээ. Бид нар бол жинхэнэ гişүүд. А эдгээр бол цаасны гişүүд. Гээд нөгөө нэг 48 гişүүн чинь нэгтчихдэг. Ааха. Жинхнүүд нэгтчихдэг. Тэгэхээр ямар ч улс орны ач холбогдлын нөгөө нэг 20 дахь гişүүд нь гаргаж ир тавиад энэ асуудал болохгүй байхгүй. Дэмжигдэхгүй унаад байсан юм биш. Унаад байгаа. Тэгэхээр манай намын бас нэг хатуу байгаа зүйл бол энэ хоёр энэ алдаагаа хийвэл хийсэн шиг хий хатуу хийчих гэж байгаа. Тэнцүү байхаа. Тэнцүү байж байгаа. Тэгэхээр энэ хүмүүс нь бол бас тодорхой хэмжээд улс орны ас одоо ач холбогдлын ийм зүйлүүдийг дэмждэг байх хэрэгтэй. Одоо чинь өнөөдөр бид нар эрчим хүчтэй холбоотой асуудлыг ярьлаа шүү дээ. Одоо админ цагтлагын станцаа бид нар ярих цаг болцсон байхгүй юу? Би сая одоо станц биш ядаж нэг 5 дугаар станц цахилгаан станцаа барьчмаар уу тий. Ер нь зүгээр популизм ярьж байгаа тий. Тэгэхээр одоо жишээ нь өнөөдөр админ цахилгаан станцыг ярих хугацаа болсон. Админ цахилгаан станцыг яриад орон нутгийнхэн яриач явдаг юм уу эсвэл тэр тусмаа дунд говийнхэн дорн говийнхэн ярих юм бол алуулна шүү дээ эн чинь ярихгүй. Тэгэхээр тэрийг яриад улс орныхоо өнөөдөр одоо эрчим хүчний сэргэлт хийх гэдэг нэг эрчим хүч баг одоо дутагдaltaй байна. Дээрэс нь админ цахилгаан станц хэрвээ барих юм бол тэрний үн нь бол асар багах болно шүү дээ. Ингээд нөгөө нэг бид нар зөрөгтэй юмнуудаа гаргаж ирдэг хүмүүс байх хэрэгтэй байхгүй юу? 50%. Тэгэхээр тэр 50% чинь бас тодорхой хэмжээний нөгөөдөл тэгээд зэрэгцэж коновтох хэмжээний байхгүй бол энэ бол зүгээр л нэг хідэн хүмүүсийг дормжлоо мусан цаасныхан жагсаалтынхан гэж хэлээл тэгээл тэнд нэг хоосон нэр хүнд үгүй нэг хэцэг бүлэг хүмүүс бий болгочих واخ. За тэгэхээр гişүүдийн тоог нэмэх оо 152 биш ядаж 108 99 оо ингээд 126 янзрын тоонууд яриад байна. Хэд байвал болох вэ? Та өөрөө хувийнхаа бодлыг. Одоо хоёлаа төрүүнийхээ нэг юунаас эхлэе. Хоёлаа 50-50 байх нь бол зүйтэй гэд ерөнхийдөө би хэлээд байна те. Та мэдхгүй яа зөвшөөрч байгаа үгүй. 50-50 байх нь ер нь зүйтэй байгаад зүйтэй байх гэдэг. Яг тэр төрөний ярьдгаар бол тэнцвэр болох хэвээр. Хэрвээ 50-50 зүйтэй байх юм бол 76 юу 21 аймаг нийслэл хот дээр бид нар тодорхой хүмүүсээ бас нэг төлөөлөлөө ард иргэдийн төлөөлөлөө бас хүн амынхаа тоог харьцуулаад тоогоо харьцуулаад бас тодорхой хэмжээд байх ёстой шүү. Ядаж хотын гişүүд нэмэгдэх ёстой шүү. Байх ёстой. Тий, нэмэх ёстой. Ингээд үзэхээр хотод ч хуучин 76 ч л болох гээд нь шүү дээ. Тэгэхээр 76 76 нэмсэн байхгүй юу? Аа. Аа, хэрвээ одоо бид нар болцоогоороо нэг тодорхой хэмжээнд одоо ч булган болоод нэг байж байгаа бол 2 болсон. Одоо буцаад нэг болчихгүйхан шиг 2 төлөөлөлтэй байна гэд үзвэл ядаж мажоритаар нь очих нь бол яг орон нутгаар очих нь нэг ядаж 60 байх хэрэгтэй болж байгаа юм. За, за, за. 60, 50. Ядаж 50, 54. Тэгжээж бас нөгөө төлөөлөл хангачихж байгаа. Тэгэхээр яг энтэйгээ санал нь тэнцүү байна гэдэг нөгөөдхөө бодохоор ингээд нэг 50 100 эсвэл 54 108 за тэгээд 60 60 гэхээр 120. За би бол урд нь хилжсэн нэг 108-аас 108 нь яг бас нэг тоо мөн авитихийн бэлгэдэлтэй. Би бол 108 гэдэг дээр байгаа. За тэгээд дээшлээ дээшлээд 120-оос илүү нэмэгдэх хэрэггүй гэж үзэж байгаа. 120 гэж үзвэл нэг 20 60 60 болох гэдэг нь тий. 60 60 бол тойргууд дээр ингээд хуваарлахад 60 чинь бас нэг
нэг айтайхан шиг хуваарлах боломжсон нэмэгдэх юм болов уу гэж. Яг ингээд үзэхээр хүмүүс бол бас ойлгоод нэрээ бас тооч интэй уйлтчих юм биш интэй. А хэрвээ энэ нь 40% таа байгаад энэ 60 таа байгаад энэ 40% таахан байх юм бол бид нар энэ хийсний ямар ч үр дүн гарахгүй. Нэг хэдэн баранг за одоо нэг гоош тусан хэдэн гишүүнтэй болоод өнгөрнө. За таньихаар 108 гишүүнтэй болоо гэх юм бол за 50-50% гэх юм бол 54-54-өөр л одоо мажоритар пропорционалын харьцаа орж ирэх гэдэг тийм үү? Тэгэхээр тэр 54 тойрогтой болно гэсэн үг тийм үү? 54 тойргийн ядаж нэг хүн амаа дагаад Улаанбаатар руугаа хотын гишүүд нь арай төлхөө орж ирэх боломж байхгүй юу? А ер нь бол намын барьж байгаа бодлого бол Улаанбаатар руугаа бас төлхөө өгье гэж байгаа маа. Юу нэг бол энэ Баянзүрх байж, Сонгон хайрхан байж, энийг бол ядаж нэг хоёр хэсэг болгооч байдаг юм. Ингээд явах хэвээр хоёр дүүрэгч болох хэвээр шүү. Юу нэг бол нөгөө төрийн үйлчилгээ очсон гэдэг утгаараа том дүүргүүдэд бид нэг харамлаад байхгүй. Одоо манайхан бол нөгөө юм нэмэхээр аа нөгөө нэг баахан дарга нарыг нэмэх гээд байна гэдэг асуудал ярьдгүй байхгүй. Одоо зохион байгуулалтын бүтцээ өөрчлөх хэрэгтэй. Тэрнийг бас бодолцох хэрэгтэй шүү. Ер нь бол тэгж популизм хийгээл нэг хэдэн дарга нэмэх гээд байна. Хоёр нэг дүүргийн дарга байсан бол хоёр дүүргийн дарга болох гээд байна гэдэг ч юм уу. Иннээсээ бид нар бас бодох хэрэгтэй. Ард иргэдлүүг очж байгаа үйлчилгээ юмнууд нь очихын тулд бас энэний чинь бодолцож шинжлэх ухааны үндсэнд юмар нь харахгүй. Ингээд үндсэндээ бол Улаанбаатар хотод бас жоохон ахиухан тавих ёстой юм байгаа шүү. Нэмэх ёстой гэж хараад байгаа. Тэгэхээр гишүүдийн тоог нэмлэгээд тэр лобби хулгай арилах уу ядаж багасах уу гэдэг ойлголт зүй. Хоёрдугаар одоо энэний ар дээр бид нар юу хийх хэрэгтэй? Аа, улс төрийн намуудын тухай хууль ороод ирсэн. Ороод ирсэн. Сонгуулийн тухай хууль орж ирсэн, орж ирсэн. За одоо өнөөдөр нөгөө ард иргэдийн хилээд байгаа хулгаас наашаа битийн нам явуулаач ээ, тэ. Тэгээ нэг хоёр нөхөр ирдэг, гурван нөхөр хүрээд ирдэг. Энд нэг намын гурав нь ингээл ороод ирдэг. Нөгөөдөл нь харж ажгаа л хэвээ нүдэн аниал, тэ. Яах вэ? Энийн юм даа гэд ингээд дугуулад гаргадаг. Одоо ард иргэд бол тэрийг хилээд нь штэ. Тэгэхээр энэ системийн наашаа ирүүлдэггүй байх тэр ашиг сонирхлын зөрчилөөс нь хол байхын тулд нэгдүгээр сонгуулийн тухай хуулийг өөрчлөх ёстой. Наа зах нь гээд сонгууль ордог мөнгөний хамаарлыг болох хэрэгтэй байхгүй юу? Бид нар одоо жишээ нь хойдон жил сонгууль болно гэж хэд чинь 12 сар хүртэл 12-аас цааш юм тарааж болохгүй гэж өстө. Пижгэнтэл 12 сар хүртэл өстө. Хамаг юм зараал пижгнүүлтэй ингээл юм тараагаад явдаг. Ийм системтэй л өнөөдөр хүрлээ шүү дээ. Та тарааж исэн үү? Тарааж исэн, тарааж исэн. Тий. Тэгэхээр одоо үгүй одоо тэр тараах марах явах бол тэр чинь системийн юм чинь тараах л болж таарна шүү дээ. Хоёрдугаар болгон туяа гишүүн бид тэр нэг яриа суулжсан чинь тэгж юм лээ. Европт явж байгаад нэг парламентынхантай ингээд уулзсан чинь та сонгуулийн хэдийг дэвшүүлт ингэж манай асуусан юм байна. Зард ингэж асуусан юм байна. 23 мянган евро гэж байгаа. 23 мянган евро бол манайхаас нэг 100 мянга 100 сая гарантаа ч юм уу тэр авцал байхгүй да. Тэгээд нөгөөдөл нь асуусан гэж байгаа байхгүй. Та хэдийг гэдэг нь гутал нь манайхаас адилхан л гэдэг ингэ өнгөрсөн гэж байгаа. Гутлаа шүү дээ. Тэр бумаар зарцуулдаг. Хоёрдугаар миний нэг жишээ. Одоо юу нүсийн хурлын гишүүч нэх ярих дурггүй ярьж чаддгүй асуудал. Монгол улсад яг хаа зүгээр статистик дүнгээр шүү. Дундаж салин 1.5 сая гэж гарч байгаа. Статистик тийм. Тэгэхдээ худлаа шүү дээ. За, ерөнхийдөө бол энэ бол бодит биш гэл үзэж байгаа. Дундаж салин бол 7800 байхгүй юу тийм. Статистик арайч одоо тийм жижиг алдаа гарахгүй байлгүй. За, яг гэхдээ хүнд итгэхгүй байхгүй юу. Тэгэхээр 1.5 сая төгрөгийн сарын 1.5 сая дундаж шүү тийм. Цалинтай гэж үзвэл энийг 12 сараар үржүүлч. Тэгээд сонгуулийн 4 жилээрээ үржүүлч. За. 72 сая гарна. За. А бид хэдэн 72-ыг зарж ийж сонгуульд орж байгаа вэ? Тэгэхээр нэг иргэний 4 жилд ордог орлого. Бид 4 жил амьдрахын тулд улсын хурлын гишүүгийнхэн тулд хэдийг зарчиж байгаа вэ? Өрсөлдөөн бий болгоо хийчихэж шүү дээ. Тэгэхээр хин илүү өрсөлдөөн байж, хин илүү мөнгөтэй байж, хин илүү нь санал авдаг ийм юм лөө хүссэн үсээгөө бид ийм системийг хийгээд өгцөн байхгүй юу? Тэгэхээр тэр сонгуулийн тухай хуулинд байгаа тэр босхийг багсах ёстой. Тэгжээж нөгөө судлаач, тэгжээж нөгөө инженер, тэгжээж нөгөө ард иргэд одоо төлөөлөл нийгмийн бусад төлөөллөгч нь орох боломж олдсоо нэгдэх байхгүй юу? Гэтэл нийт сонгогчдын 3% авсан хүн парламентын гишүүн болох ийм босго ороод ирлээ шүү дээ. Энэ байж болох басх уу? Эсвэл жоохон багсах уу, нэмэх үү гэдэг эргэлзээ байна л та. Энийг тооцоолж үзэхээсээ илүү тэр босго одоо намынхан босхийг яаж давх уу гэдэг нэн төрөнд үзэх хэрэгтэй. Одоо энэ сонгуулийн тухай хувьд би эртэд яг энийг хэлээ л байгаа. Босхийг бол багсгаач, тэр мөнгө зардаг босхийг басгаач. Хоёрдугаар намд тэр элдв янзын санхүүжилт өгдөг. Тэгээд буцаад намаа барьцаалдаг. Тэгээд буцаад одоо юу гэдэг нь тэр
илүү янзын томлого момлого юмнууд ордог, тэр нөгөө нэг хөнгөлтэй зээл авдаг, тэр тэтгэм тэтгэмдийг авдаг, тэгээд илүү янзын одоо хэрэг төвөгт орвол намаараа хамгаалуулдаг. Энэ систем ч өөрөө байхгүй болох гээд л энэ холимог системийг хийгээд байгаа байхгүй да. Яг та түрүү миний асуултанд дутуу хариулчихлаа л да. Гишүүдийн тоог нэмвэл энэ лобби хулгай багасх уу? Сарм гэж байна. За. Та зүгээр нэг логикоор ингээд боддоо. Одоо өнөөдөр бид нар улсын их хурлын гишүүнийгээ ингээд өргөөд тэр нөгөө нэг давуу эрх мэрхийн нэмээ тэр халдашгүй дарахын эрх мэрхийн өгөөд би одоо жишээ нь халдашгүй дарахын эрхээсээ хэдүүлээ нэг боломжтой байдаг юм бол зарим нэгэн боломжоос ингээд болиг одоо бас их хурлын дээр нэг дуурсан шүү дээ. Халдашгүй эрхээсээ татгалцах билэн гэж юу? Билэн шүү дээ. Яагаад болохгүй? Одоо ингээд хуулийн байгууллага шалгая гэхээр ингээд оо дарахын эрхээсээ одоо жишээ нь ингэж байгаа одоо бид нар үгүй гоо систем нь хийгээд өгсөн юм чинь яах юм бэ? Систем нь хийгээд өгсөн юм чинь үнэн тэрийг эдлэхэд бодно шүү дээ хүн. Ааха. Тийм одоо бүх юмнасаа ингээд татгалзаж яадаг дурак гэж юу байхгүй шүү дээ. Чи яагаад тэгэхээр хүн юм чинь сайн сайхан юмд зүтгэдэг л байхгүй дээ. Тэр зүтгэх юм бид нар бий болгочихоор чи хүн чинь өөрөө хөөрөөд ингээд явсаар агаал тэгэл бид нар ийм хүмүүсийг бий болгож шүү дээ. Систем чи өөрөө. А хэрвээ одоо чи зүгээр логкор бодоход 10 айлын хүүхэдтэй. Ааха. Айлын хүүхэд ямар үйлдэг вүлээ? Ааха. Хоёрхан юм уу ганцхан айлын хүүхэд ямар үйлдэг вүлээ? Мм. Энэ чинь хоорондын одоо эрх тэнх байдал одоо юу байдгийг тэгэл ухамсарын төвшин одоо ингээд дэжэ болох юм чинь шалгондоо биз дээ. Тий. Лог хинтээ адилхан байхгүй да. Одоо хэрвээ бид нэр гишүүдийнхэн тоог нэмээд ингэх юм бол үндсэндээ нөгөө нэг эрх мэдлийн хуваарлт гэдэг юм оролцоо нь бол сарм гэж явчихна. Нэг гишүүд оногдох эрх мэдл буурна гэж. Аа эрх мэдл буурна тийм үү. Одоо чинь би хууль батлах конопон ч нэмэгдэх юм байна. Тэгнь. Оросын нэг нэвтрүүлгийг үзчихсэн. Орос ч одоо 300 эдэн гишүүнтэй чөлөөлөв. Тэр хэзээ баг. Тэгээд тэрний ингээд арацаар ингээд цагдаа нар ярьж байгаа байхгүй. За одоо тэр гишүүн ингээд ирлээ шүү. Тим тим перу офкал ингээд маша машин явлаа шүү гэдэг ингээд цаанаас нараацаар байгаа. Тэгээд ороод ирэхээр цагдаа зогсоож байгаа байхгүй. За. Тэгэн гол нөгөөдөл чинь л гуугаар ирж байгаа байхгүй. Цагдаагаас яасан бэ? Юу болсон бэ? Би яасан дүрм зүссэн үү гэдэг юм дий. Зүгээр л ингийн л ороод ирж байгаа байхгүй. За. А гэтэл манай чинь бас нэг янз янзын онгоо явж идэг шүү дээ. Манай гшүү чинь хөө намайг таньсангүй. Намайг танихгүй цагдаа саатуулаад арах юм яа. Гэсэн бас нэг юм яваа л байгаа шүү дээ. Тий. Тэгэж эн чинь хөөргөд авах юм чи яах юм бэ бид нар? Бид нар өөрсдөө энэнийг хүмүүсээ ингээд ээ бүзгэд гшүү мэн өстө эрхэм гшүү мэн эдэр гэд нэр өгөөл бид нар. Гэхдээ яг одоо энэ бол ингээд би одоо нэг бусдыгаа гусаад байгаа юм шиг юм байх ба. Гэхдээ эн чин нөхцөл байдал чи угаасаа энэ шүү дээ. Тийм болохоор энэ сар мужуулах юм аа хийх байхгүй үнцөө хөлөндөө. Тооны асуудал чин тодорхой хэмжээнд нэмэгдэх зүйтэй. Хоёрдугаар тэр нөгөө хяналт өөрөөр хэлбэл одоо бусад намуудыг хамаагүй одоо чинь Монгол Ардын нам хэрвээ амиа бодож ирсэн бол яаж ийгээд 2024 онд ялаад ганцаараа орж ирэхэд бодно шүү дээ. Одоо үндсэндээ бол 30-р их хурл дээрээ тэр авилга албан тушаалтай асуудлуудыг сөхөж гаргасан. Бас нилээдгүй гишүүдээ намаасаа хөөцсөн. Нилээдгүй гишүүдээ намаасаа түтгэлзүүлсэн. Тэгсэн. Энэ бол хизээ манаа нам хизээ тим юм хийжсэн юм. Нэгдүгээр. Хоёрдугаар ганцаараа дагнаал одоо ялчхаа бодоол засгийн газараа барьчих гэдэг л зориг тавьжсэн болохоос биш. Одоо өнөөдөр хамаагүй дорч хонд нэмэгдээд ороод ирэх. Хамаагүй өшөө нам ороод ирэх. Хамаагүй арчсан нам танахдсан ч орж ирэн ш. Тэгээд арчсан намынханд хамт ингээд хуулийн өргөн бариад тийм нөгөө нэг олон ургаж үзэл бүхээ олон оролцоотой парламент байгуулах юм а бид нар хүлийн зөвшөөрөөд нь шүү дээ. Тэгэхээр үнэхээр Монгол Ардын нам болоод одоо 30-р их хурлаасаа эхлээд том хөтөлбөр гаргаад нэг номерт улс их орны эдийн засаг, улс их орны эрх ашиг гэдэг юм лгоо орчиж байгаа байхгүй да. Одоо энэ хитэн залуучууд энэ нэг намын удирдлагууд чинь галж харагдаад одоо энэ 76-аа шараад тэглээ инглээ гэж ярагдал байгаа болохоос биш. Үндсэндээ бол бас нэг холоо хараад одоо бид нар 92-ны сонгуулиас юу үндсэн хуулиас хойш улаан ногоо улаан цэнкэр гэж ингээл алийн болгон хөтөлөе явах юм бэ. Алийн болгон цэнкрүүдийн хулгайч гарлаа, улааны хулгайч гарлаа гэж ингээл яригдах юм бэ. Энэ чинь энийгээ хөтөлөө засах цаг нь одоо болчиход байгаа байхгүй да. Магадгүй зүгээр илүү янзын тэр улс төрийн юу явж гээд, пиар явж гээд. Одоо сая ингээд очиход бол бодитогоор мэдээжийн ойлгомжтой арцсан намынхан чинь орж ирээд ерөөсөө ингээд мушгаад явах гэдэг нь шүү дээ. Энд чинь бүх аймагуудад тийм юм явсан юм байна. Тэр телевизээр аж фейсээр явж байгаа нь тэр зоригтой хийжсэн юмнууд байна. За яг хөө энийг болоод нэг ажил гэж айхтар болоод бодоодох юм байхгүй. Гэхдээ альва шинчлэлийг хийхэд болоод риск гардаг л байхгүй дээ. Ямар нэг юм гарна. Түүнээсээш тэр рискийг тооцохгүйгээр тэрнээс айгаар зугатаад байх юм бол бид нэр ингээл цаашаа явах гэдэг. Одоо хэдхэн хоногийн өмнө улсын хурлын дарга
таван гишүүнийг томилоод үнийн асуудлуудыг судлаадах гэж явуулсан шүү дээ. За тий. Нөгөө миний ярьсан зүйл гарчиг хоёрын зөрөөл тэгэл одоо намайг ч уусан нилийн бүгдээ явуулчихлаа шүү дээ. Тэгэхээр тэндээс би одоо та ч одоо 200 мянган төгрөгөд хүнсээ сард цуглуулчихдаг. Би ч гэсэн дотроо эн чит яасан сайхан худлаа ярьдаг хүмбэ гэж бодож ирсэн л да. Тэгэхэд тэгсэн чинь одоо тэгж яриг уулж таарсан л. Ярьсан. Тэгтээ надаас асуусан юм л да. Та юу нь бол дэлгүүр хосоо захаар ордог гэдэг. Тэгээ би ордог. Би одоо чинь хагас бүтэн цаанд бол хүүхдүүдийн хоолыг гэж үйдэв. За хүүхдүүд маань бол аавын хоолыг иднэ гэдэг одоо миний хоолыг хүлээдэг. Тэгэхээр хоолныхаа материалыг би өөрөө явж цуглуулдаг. Сардаа бол нэг 2-3 удаа захаар орчд юм аа. Тэгээ нэг орохдоо нэг 200 гаруй мянган төгрөгөөр хоолоо цуглуулд юм аа л гэх үед 200 мянган төгрөг чинь тэгээд сарын хэрэглээ биш. 7 хоногийн хэрэглээ болж таарч. Тий, тэгэхээр чинь би бол мэдээж бүх гэрийнхээ хоолыг цуглуулна гэж байгаа хөөд цаанаа наага хүүхдүүд нийт хэрэгэд илүү хошоо ордог юм байгаа үст. А би зүгээр нэг одоо нэг удаа яг хөө зүгээр сардаа нэг 2-3 удаа л гэж байгаа нэг дэлгүр хошоогоор орно. Тэгтээ бол хоол юмны цуглууд нэг 200 гаруй мянган төгрөгөөр цуглуулд юм а гэсник сардаа 200 мянган төгрөгөөр одоо зарцуулдаг гэсэн гарчиг тавиал. Тэгэл тэрлүү парк гэж орж ирээл ерөөсөө нүдчихэж байгаа байхгүй юу? Одоо амдэрлаас асуусан гişэн мэшэн гээд. Яг нь ерөнхийдөө бол амдэрдий би мэднэ. Одоо жишээ нь энэ махтаа холбоотой асуудлууд, энэний үн хаанаа хөргөдөд идэв, яаж одоо хөдөөнөөс гарч ирснийг хөвд бол малын одоо махных нь үн хаанаа байж байгаа, тэндээ ямар үнэтэй байж байгаа, энд хурж ирээд ямар үнэтэй болж байгаа, завсар нь юу болж байгаа. Одоо жишээ нь энэ жилийн хөвд бол жишээ нь маш хатуу хавар боллоо шүү дээ. Тэгэхээр нийлүүлт байхгүй болчихж байгаа шүү дээ. Хавар гэдэг яг ийм байдал үүсдэг гэдэг нөөц юм ах бэлддэг шүү дээ. Нөөц юм ах бэлдэж байгаа асуудал нь одоо чинь 150 тон орж ирдэг байхад тийм хүчин шонхор дээр орж ирдэг байхад энэ жил бол 20 30 дөнгөн данга орж ирж байгаа байхгүй юу? Нөөц юм ах нь баг бэлдсэн гэсэн үг үү? Биш. Одоо чинь нөгөө нийлүүлт нь чим малчтаас орж иж байгаа хөдөөс орж иж байгаа. Нөөц юм ах гэдэг гэхээр нөөц юм ах нь өөрөө ямар чанартай байгаа вүлээ гэд харагдаад байгаа байхгүй юу? Хүмүүс нөөц юм ах авахгүй байгаа даа шүү дээ. Тэгэхээр нөөцийн махан дээр чинь бид нар анхаарал хандуулахгүй бол болохгүй болчиход байна. Тэрний чанарын дээр нь анхаарал хандуулахгүй болох гэж байна. Өчнөө тэр бом төрөг өгчөөд бид нар тэр нөөцийн махан үнэхээр хүний хэрэгцээнд хангасан тийм нөөцийн мах бид нар цуглуулж чадахгүй шүү дээ. Хин нэг нь таньдаг хүн лүгөө мөнгө өгчөөд байна. Тэд нар цаанаа хулигтаад байна. Одоо тэр сая бол хариуцлага тооцох асуудал байхгүй. Энийг л бид нар ярих ёстой байхгүй да. Би сая яг үнэ хэлэхэд бол одоо нэг төрөний бид нар нэг төдрөөс эхлээ гараа явсан шүү дээ. Нэг төдр би тэр бүтэн цаг өдөр дахиад зах урдгаар бол орж байгаа байхгүй юу? Тэгээд би үгүй бодит байдал юм шиг би юу фермер зах урд юм. Яамагт байдаг. Гэрэнтэй нь ойрхон тийм үү? Би дандаа тэргээр л ордог байхгүй юу? Тэгээд яваад орсон чинь манай нөгөө худалдагч одоо тэр ногоо могоо авдаг худалдагч нь инээлдэт байгаа байхгүй юу? Шоолоод байна. Шоолоод байгаа байхгүй юу? Тэгээд би яасан тэр юу фэйс юм уу харсан юм уу гэсэн чинь дуурахгүй инээлдэт байгаа. Тэгээд би заа дойло тооцоо хийнэ. Заа ногоо хэд болж байна? Зөв тооцоо хийгээл зургийг наваал ингээл. Тэгээд л чинь бас л 200 идэл гарчихгүй тийм. Тэгээд тэрний ар дээрээс би бас бодлоо л да. Тэгээд фейсмэстэй тавьсан чинь дахиад ингэж орж ирээ. Тэгээд ер нь бол энэ бид нар энийхээ төлөө арга хэмжээ авахгүй болохгүй юм байна. Энэ бол зүгээр шоу болж хувраад байгаа. Тэгээд нэг төдөр би чинь нөгөө нэг самарна гэдэг шиг юм ордонд орлоо л да. Хурлын дарга руу гүгэл орсон чинь хурлын дарга маань байдгүй. За тэгэн гол нь цэрэг онцэг дарагтаа уулзаад ерөөсөө энэ арга хэмжээнүүдээ аваач ээ. Одоо яах юм бид нар? Дараагийн 3 дахь өдөр үнцөө үйл хилцэх, бараг л жил ер нь хилцэхийн хооронд бид нүннийх асуудлыг ярьмаар байна шүү дээ. Одоо би бол жишээ нь хөдөө явмааргүй байна гэсэн. Би хөдөө явмааргүй байна. Юу одоо тэр мал аж ахуй төл авч чадахгүй, төлийн хорогдол маш ихтэй. Мал аж ахуй нь өргүүлээд одоо мал одоо малчт нь үнэхээр хүнд байж идэг. Бараа бүтээгдэхүүн нь үн нь өссөн байж идэг. Тэр махных нь махан зарагдахгүй болсон. Тэр одоо юу нь гурилийнх нь үн 2 дахин шахуу нэмэгдсэн байж идэг. Ийм нөхцөл байдал бид нар үнцөө үйлээ ярьж явахад би жишээ нь бараг л явмааргүй байна эдгээр л бас жоохон хуурай агсан тавьж байгаа л тэгэл яг гараал явж байгаа юм л. Гэхдээ таны хэлдгээр бол одоо бид нар энэ дээр арга хэмжээ авах хэрэгтэй шүү. Одоо нэг талдаа бол үнцөө үйл ингээ ярьж байгаа бол нөгөө талдаа бол энэ одоо нийгэм яагаад болохгүй арга хэмжээг давхар аваа явж байгаа. Давхар аваад явж явах хэрэгтэй байхгүй л тий. Тэгэхээр одоо ажлын хэсгийн гишүүд одоо ингээд зах дэлгүүрүүдээр яваад үнийн судалгаа хийсэн байна. Судалгаа хийгээд яг ямар үр дүн гарваа та нар ямар шийдэл хүрсэн бэ гэдэг юм тодорхойгүй л хэвэрээ. Тодорхойгүй л болчиход байна. Одоо энэ 3 өдөр эдийн засгийн байнгын ороолоо оруулаагээ санал оруулчаад байж байна. Энэ 3 өдөр даргын зөвлөөр оруулж байгаа бид нар оруулаа гэж байгаа байхгүй юу. Инфляцийн төвшөнтэй уялдуулаад худалдаа авахын чадварыг дээшлүүлээ.
Нэгдүгээрт бол тэр одоо цалингийнхаа асуудлыг байж гэн, тэтгэлд итгэмжийнхээ асуудлыг байж гэн, тэр хүүхдийн мөнгөнийхээ асуудлыг шийдээд, хүүхдийн мөнгөн дээр одоо жигд өгөх хэрэгтэй байна нэгдүгээрт. Одоо тэр боломж олцоо байж гол тэтгэлд итгэмжийнхээ асуудлыг нэм. А инфляцийн төвшинг одоо алдахгүйгээр дээш бас өсөхгүйгээр арга хэмжээг ав. За тэгээд нөгөө махны болон гурилийнхаа хангамжтай холбоотой асуудлууд. Тэр нөгөө нэг бага аж ахуй нэгжүүдэд мөнгө өгсөн юм бол тэрэн дээр хяналт тавь. Тэр махны нөөц бэлдэж байгаа юм бол тэрэн дээр хяналт тавь. Ер нь бол одоо би юуг нь автын инженер хүн шүү дээ. Автын инженер энэ дэд үтсийн салбар, зам дээврийн салбарт бол өчнөө жил одоо ажилтсан хүн. Гэтэл гишүүн босноос хойш 2016 оноос хойш би юу ярьсан мал аж ахуй ярьлаа ш, жижиг дунд үйлдвэрлэл ярьлаа ш, ажлын байрал ярьлаа ш. Та бол сайн энийг мэдж байгаа. Тий. Тэгэхээр эдийн засгийн банк орон дээр бол та бүхэн одоо ингээд үн явж судалсан байдлынхаа талаар ингээд танилцуулаад холбогд холбоотныхнаас нь одоо ингээд асуулт хариулт авсан юм уу? Танилцуулах биш. Уг нь бол одоо энэний чинь бид нар шууд саналуудаа гаргаж ирээд юуг нь танилцуулгаад авах гээд байгаа юм бэ? Бид нар өөрсдөө танилцуулаад авах. Бодитлыг мэдчихэж байгаа шүү дээ. Одоо ямар шийдэл төрөх вэ гэдэг нь? Эдийн засгийн банкны орон дээр би хэлсэн байхгүй нэг төдөр цаасаа бэлд. Хоёр дахь өдөр одоо тэр хэллийнхэндээ мэдээлэл өг. Гурав дахь өдөр зүгээр асуудал оруулаад тавь. 5-6 асуудал оруулахад хангалттай. Тэгээд тэр дотор чинь тэр наацхан гэхэд нөөцийн махныхаа асуудлыг яах юм? Хоёрдугаар дандаа олон жил бид нар ингээл хавар болохоор хатуухан хавар болвол тартагтаа тулчаал гайгүй шиг хавар. Жишээ нь нодлын жил бол махны үн тэр change юуны захийнхын тэгжээл өсөөгөө гэж байна. Нодлын жил. Яг барьдгаараа барьцсан гэж байна. Хоёрдугаар энэ мал аж ахуйгаа одоо нэг ярих цаг болчоод байна шүү дээ. Тэгээл нэг хавар болоод хатуу хавар болвол ингэчдэг. Аа тэгээл намартаа болохоор өөхтөн мах идээд идэг. Намар хавар нь болохоор ингээд махгүй мацгаварэл сууж идэг. Ийм нөхцөл байдлаас гарах хэрэгтэй биш дээ. 70-80 сая болтой. Тэр нөөцийн мах бэлдсэн компаниуд нэгдүгээр чанаргүй мах бэлдээд хоёрдугаар тэгээл миний ярьж байгаа асуудал байна шүү дээ. Тэр дотор одоо тэр нөөцийн мах өчнөө хэдэн 100 тэрбум төгрөгө өгж байгаа хүмүүстэй одоо тооцоодох хэрэгтэй байна. Хариуцлага тооцох хэрэгтэй байна. Энийг хэн хариуцлага тооцох юм хэрэг одоо бол жишээ нь улсын хурлын даргаас ахуулаад ер нь бол бид нар чинь та анзаарсан байх ер нь улсын хурлын даргаа анзаарж байгаа зүйл бол эн чинь тогтолцоогоо сайжруулах асуудал болчиход байна шүү дээ. Улсын хурл өснөө асуудлуудыг гаргаж ирээд байдаг. Өснөө асуудлыг тавиад байдаг. Мөрийн хөтөлбөр баталж өгөөд байдаг. Шаардлагатай хуулиудыг баталж өгөөд байдаг. А тэгээд эн чинь хэрэгжүүлэх асуудал нь бол одоо яамдууд аж ахуй шүү дээ. Яам байна шүү дээ. Тэгэхээр өнөөдөр тэнд нь яг ажилла хийдэг сайд нь байх хэрэгтэй. Олигтой одоо юм амьдралаа мэддэг сайд байх хэрэгтэй. Засгийн газар дээр хэлэхээр нөгөө та нар харж байгаа телевизээр хардаг шүү дээ. Сайд нар нэг хариулахын төвс болоод хариулцдаг. Тэр нэг хүмүүс нэг хариулаад тэр нэг хэдэн минутанд л өнгөрч идэв. Аргалж идэв болоо. А тэгээ цаашаага яг амьдрал дээр хийж байгаа асуудал нь шал хондол асуудал болчиход байна шүү дээ. Одоо өнөөдөр би хэнийг болорч чулуун сайдыг бол шүүмжлэмээр байгаа байхгүй юу? Өнөөдөр бүх малч нь одоо ийм болоод турж өгөхэд одоо ингээд хаврыга даахгүй унцгаач юм тийм үү? Аймаг болгонд сум болгонд очиход бол өвчин ярьж шүү дээ. Мялзан гэдэг өвчин, шүлхий гэдэг өвчин ярьж байна. Иннээс болоод мал нь бордогдохгүй болчиход байна. Гэтэл юун яасан юм нэг нь тэр эмэг зэмэг яриад явж байгаа юм бэ? Тэнд хийж байгаа мөнгө ийшээ оруулах хэрэгтэй. Малынхаа вакциныг сайжруулмаар байна шүү дээ, тийм үү? Хөрөлцөө байхгүй шүү дээ. Тэгээ энийг одоо чинь өмнө жил болгон вакцины хэдэн тэрбумаар аваад идэг тэрийг тарьдг юм уу яадаг юм. Гэхдээ тэгэл яг хөө тэрий чинь тооцоолохгүй. Одоо чинь би бол мал амьтны эрүүл мэндийн тухай хуулийг бүр өөрөө гаргаж батлуулсан хүн. За нодлон урд өмнө бол шүлхий гэдэг өвчин зөвхөн зүүн аймагт гардаг байлаа шүү дээ. Гэтэл одоо бол бүх одоо аймагсан 330 сум чинь гарцсан. Хоёрдугаар малынхаа эрүүлдэндийг хамгаалахэд нэг 3-5 жилийн хугацаанд хавар намрын 2 одоо 6-6 сарын хугацаанд бүх малда мэдрэмтхий бүх малда бол юу гэх юм вакцинч бол тэгжээж нэг 3-5 жилийн хугацаанд одоо энэ эрүүл болохгүй бид нар зүгээр гадагшаага эко мах гэдэр гээд ингээл онгороо цээжээ бэлдээд байна. Хинч авахгүй. Тэр мал амьтны эрүүл мэндийн ерхий газар гэж байгаа нэ. Тэрний даргатаа бол би бүр хариуцлага тооц гэдэр гэж аа нэгдүгээр. Хоёрдугаар аймагуудын дарга нартай хариуцлага тооцох хэрэгтэй. Тухайн орон нутагт би өөр тэр тогтоол дээр бүр тийм үгсэг оруулсан шүү дээ. Аргаа бараад. Аймгийн орон нутагтаа хэрвээ одоо малын гоц халдварт өвчин хэрвээ алдах юм бол тийм алдах юм бол тэр засаг даргатай хариуцлага тооцож явах хэрэгтэй. Халддаг байх хэрэгтэй. Цавчдаг байх хэрэгтэй. Гэхдээ засаг даргаараас илүү би энэ одоо мал эмнэлгийнхаа тогтолцоог эргээд сайжруулмаар байна шүү дээ. Малын эмчнэр баг байхгүй шүү дээ. Тэндээсээ ахуулаад бүх одоо хөрсөн дээрээс ахуулаад дээрээ хүртэл ерөөсөө бүх тогтолцоо чинь сармагчсан. Тэгэхээр гол нь бол одоо ерөөсөө тэр асуудлыг одоо шийдэг энэ механизмаар бид нар барьж чадахгүй бол одоо ингээд хоёулаа яриад одоо өмнө өсөөд энэ гэдэл иргэд ингээд гомдол тавиад асуудлаа тавиад хахад ингээд харин тимээгээ суугаад иж болохгүй байналаа. Тэгэхээр ямар арга хэмжээ авах хэрэгтэй гэж одоо жишээ нэг юм хамгийн наад зах нь хэд би тэнд очсон
махнууд ингээ үзе явжсан чи миний хажуугаар нэг тэрэг түрээд нөгөө хойд хүчээ шонхор тэр. Тэгээд айгуугаа цэвцээсэн өхрийн том том гой мах хөлдөө мах явж байгаа байхгүй. Тэгэхээр хөө энэ хаанх ямар мах байна гэдэг би араас нь дагаад энэ нодлингийн мах байна шүү дээ бэлдсэн мах байна гэсэн тийм ингээд нэг хүүхэн бүсгүй байж байна. Тэгээ яасан энэ хинийхэн гэсэн чи миний өөрөө хувийн би махны бизнес хийдэг хувийн маха гэдэг. Бүр намраараа гоё хөлдөөсөн гоё мах байгаа байхгүй. Тэгээ тэр үсгээ юу гэж хэлж юм хэр үнэхээр ийм чанартай мах авчираад та нар одоо мах бэлтгэл дээрээ тийм үү? Намрын ийм сайхан мах авчираад 2 сар тийм үү хавар ингээд ийм сайхан мах гаргачвал бүх хүмүүс наад мах хийч аав. Тэгэхээр бид нар чэнж хийгээд бизнес хийх гээд наатахас чинь дээшээгээ үнийг гаргаад бидний мах бордогдохгүй байхгүй гэж. Үнэн шүү дээ. А та нарын бэлдэж байгаа мах чинь юу вэ гэдэг. Тэгэхээр та нарын бэлдэж байгаа мах энэ хардаа гээд нэг мах луу зааж байгаа. Энэ биднийх 3 дугаар зэргийн мах. Биднийхэр хуушруу мах гэж нэрлэдэг. Намар наад махы чинь бүгдээрээ тэр та нарын мөнгө өгөөд тараагаад байгаа тэр нөөцийн мах бэлдэг компаниуд чинь бүгд хурж ирээд намар бидтрийн 3 дугаар зэргийн хуушрны махыг чинь бөөндөөд авчихдаг байна гэж байгаа. Чин муу махыг бөөндөж яваад нөөц хийдэг. Хуучинч биш ээ. Зүгээр тухайн намар хамгийн гологдсон махыг л хямдхан авчихгүй юу? Тэгээд нөөцийн мах болох. Тэгээд нөөцийн мах болох гэдэг нь шүү. Яг тэр change өгөх шүү. Одоо change биш ээ. Одоо махныхны өгөх шүү. Аа. Зах дээр байж байгаа. Тэгэхээр энэ бол худлаа учир зүггүй худлаа ярина гэж байхгүй байхгүй. Ийм л болчиход байгаа байхгүй. Тэгэхээр тэр чанаргүй мах авчрахаа чинь хүн чинь тэр чанаргүй мах авахгүй шүү. Одоо чинь 10500 байсан баха хоньны мах байгаа. Тэгэхээр хүн 10500-аар авах уу? За гүрээж байгаа тэр нэг 15000-аар За гүрээж байгаа нэг 18000-аар нэг айтайхан шиг мах авч идэгээл хүн чинь бухимдаад л штеп. Тэрвээ сайхан махыг одоо авч одоо нөөцөнд бэлтгэж байгаа мөртлөө усаас их хэмжээний тэр бом төргийн дэмжлэг авч байгаа тэр компаниудаа яаж хариуцлага тооцох юм? Тэгэхээр тэр мөнгөний буцаалт нэгдүгээр хариуцлага тооцох үе бол тэгээд тооцсон биз. Хамгийн гол нь төр байгаа бол одоо схем өөрчлөлттэй. Энэ схем чи явахгүй байгаа бол дахиад өөр схем бодож олно. Энэ чинжин дамжлагыг болиулах уу яах вэ? Эдийн засгийн хөгжлийн яамны мэрэгчлэнгүүдийг дуудаж ихтэй дуулцсан, хөдөө аж ахуйг дуудсан, Улаанбаатар хотынхныг дуудсан. Тэгэд жилийн жил та нар ингэж яваадах юм уу? Гэхдээ 10-15 жилийн заа минийхэр бол нэг жоох хурц заах гэдэг. 10 жилийн хугацаанд ядч ил бид нар нөөцийн махтагаал байна. Хэрвээ 10 жилийн хугацаа байх уу гэхээр байна гэж байгаа байхгүй юу? За. За тэгвэл байх гэж байгаа юм бол жилийн жил хэрүүлгийгээ суух юм уу эсвэл наад нөөц юм бах бэлддэг схем өөрчлөл. Тийм биз дээ. Тэр одоо бэлтгэлийнхэн хүмүүстэй яаж харилцаа тооцдгийг, яаж мөнгө төгрөгө тооцдгийг, яаж одоо чанартай авж байгаа юм дээр хяналт тавих юм, хаана бэлтгэл нийлүүлэх юм. Хувийнхэн тийм сайхан мах бэлдээд яваад байж болж илээ шүү дээ. Тэр эмэлтийн тэр зах ч гэсэн эргэлзээтэй байж та сайхан ч гэсэн өмхий мах гарлаа гэвэл тэнд ер нь ихэнх нь хятад компаниуд одоо ингээд эзэмшээд одоо ингээд мах бэлтгэл байх гэдэг асуудал байна. За яг аа би бас change-үүтэй махныхантай ярьж үзсэн. Өөрөө бас би чинь хөдөөнөөс сонгогдсон гишүүн шүү дээ. Тэг миний яриад байгаа юм чинь ерөөсөө энэ махны тогтолцоо мал аж ахуйг л яаж дэж нөрөхүүл асуудал ямар санда тэврэх асуудлыг хайчаад хөдөө аж ахуй ярьдаг болчихоо. Тэгээ ингээ ярьж яхад бол тэр хятадуудын бэлдсэн мах чинь аргаа бараад гадагшаага өвчнөттэй мах гарахгүй гэсэн утгаар хаачаад нөгөө дулааны аргаар бэлдсэн махнууд байхгүй юу. Тэгэхээр тэд нар дулааны аргаар бэлдсэн махаа аваад бэлтгээд хадгалаад хөргөчөнд оруулаад цаглагаан зараад чанж бэлдээд ингэсэн үнийн нэмэгдсэн нэгдүгээр. Хоёрдугаарт монгол хүн хизээж тэрийг авахгүй. Тэр хизээж юун дээр гарахгүй. Тийм өмхөрсөн мах байдаг юм уу? За би тэрийг нь бол хийж мэдэхгүй. Зүгээр чанцсан боролцсон мах бол тэнд ямар байх нь ойлгомжтой шүү дээ. Тэнд нэг царим утаал юм байгаа шүү дээ ойлгомжтой. Ямар ч одоо түрүүний миний яриад байсан 3 дугаар зэрэгдийн махнаас өнг зүс бол хэдэн 7 доор юм л байж тээ ойлгомжтой байхгүй дэ гадагшаал гарна. Тэгэхээр тэрэн дээр бол би одоо манай ахмадууд эднэр бол нилийн бохимдалтай байгаад байгаа ийм мах муухан мах орж ирэх гэж ингээд тайван бай гэж байгаа. Яагаад тэгэхээр тэр одоо мах үлддэг хүмүүстэй би яриад үзэхэд бол яач ч вэсэн энэ мах орж ирэхгүй шүү гэж байгаа. Тэгээд тайлбарлахаар бол үнэхээр эн чинь монгол хүн чинь маха мэдэн шүү 3 дугаар зэрэглийн маха авахгүй байхад борлуулсан мах яаж авах вэ? Тэгээд бид нар шиг 100-аад 1000 тонн бол гадагшаа гаргаад байгаа. Тэгэхээр энэ бол гардаг засвар гараг, энэ бол бидэнд хэрэгтэй, малчтад хэрэгтэй. Аа гагцхүү энэ махны үн ингээд нэмэгдээд экспорт нэмэгдээд ороод ирэх тохиолдолд бид нар эндээ барихын тулд чанартай махаа бэлтчих. Тэгвэл хэдийн гадаа зах зээл дээр махны эргэлт өндөр байсан чсэн дотоод зах зээл нэгэнт ийм үн барьчаад хад зах зээл шүү дээ энэ чинь. Дээшээ гаргаж ирэх хинч авахгүй л байхгүй. Яг нь
тансаг зэрэглийн сайн чанартай махын зарим нэгэн цөөхөн авдаг үзэхдээ барьчих واخгүй. Тэгэхээр өнгөрсөн хугацаанд бол засгийн газар одоо ингээд гол нэрийн барааны үнийг тогтворжуулах хөтөлбөр гээд нэлээд олон зуун тэрбум төгрөгийг одоо төсвөөс баталгуулж аваад ингээд дэмжлэг үзүүлсэн. За мах, гурил одоо нефтийн компаниудад одоо тодорхой хэмжээгээр ингээд дэмжлэг үзүүлээд бүр жилийн 3% хүүтэй зээл өгөөд ингээд татвараас хөнгөлж хөлөөлөөд ахад яагаад үнэ нэмээд байгаа юм бэ? Тэр нэмээд байгаа компаниудад яагаад хариуцлага тооцохгүй юм бэ? Хардлага байгаад байгаа шүү дээ. Магадгүй зүгээр тэр компаниуд олон жил хамт ажилласан одоо юу гэдэг танил талуулцсан гар өврийн хаалга болцсон ийм компаниуд байж болно. Нөгөө талаар бол яах вэ? Тэгэл аргалал дотроо нэг ашиг олцохоор төр яадаг ч үн төр бол нэг буцаж эргэж хардгүй гисэн байдалтай явсаар гал хөвшил болцсонд байхгүй. Одоо энэ дээр ерөөсө чавчдаг юм бол чавчаа тэр толгойн чавчны юугийн чавчны ийм юм бол орох хэрэгтэй байхгүй. Аа. Одоо толгой завчих гэж одоо ерөнхий үгээр яриад яах вэ? Ерөнхийдөө ингэ. Одоо төсөв тэр татвар төлөгчийн мөнгийг буцааж төлүүлэх үү? Яг үнэ. Хамгийн гол нь тэр байх хэрэгтэй. Одоо ч манай автозам дээр үртэл бид нар яриад хийх гээд одоо юу байгаа даа. Эвдэрэл гарсан ч байд юм уу? Эсвэл одоо хохирол учруулсан бол тэр мөнгийг зайлшгүй төлж явах хэрэгтэй байхгүй да. Чанаргүй юм хийх юм. Яг үнэ. Тэгвэл тэр компани одоо нэг удаа оролцсон, хоёр удаа оролцсон, тэгээд юу боли наадахтаа чинь би оролцохгүй гэдэг ингээд зүгтдэм байгаа үст. Аа тэгээд тэндээс ашиг гаргахын тулд дараа нь бол шатахгүй тул те төлөөлчихэр чинь нэг удаа намар нь одоо хаврын ашиг оллоо. Тэгэн гутлаа муу мах бэлдсэн гэдгээрээ буцаад төлбөр төлчихөр чинь ашиг нь нөгөө ашигаа төлбөртөө өгч чинь үсттэй буцаагаад. Тэгэхээр тэр компани шат чинь. Шатахгүй тул тэр компани чанартай ажиллах хэрэгтэй болно үсттэй. Энэ системийг л бид нар барих хэрэгтэй байхгүй дээ. Цаашдаа ер нь зөвхөн үн докторжуулах энэ хөтөлбөр чинь бас байгаа ондохгүй байгаа учраас тэр таны хэлдгээр тодорхой тэр хөнгөлт авсан компаниуд хэрвээ хариуцлахгүй байх юм бол мөнгөийг буцааж төлүүлээд хариуцлага тооцоод нөгөө талаар схемлэл орох хэрэгтэй. Иргэдийнхэн амжиргааг дэмжих бас бодлого давхар явахгүй бол болохгүй нэ гэдэг асуудал байна. Яг гоо дэлхийн нийтийн үн одоо тэр төдөргөө сая ковидаас хойш бол хөдөлгөөнд орчлоо. Нөгөө амиа бодороо гэдэг системд орчлоо шүү дээ. Уусаар нь тэгээд хаа сайгүй бол юмны үнний өсөлт бол байна. Энийг бол нэг асуудал. Аа цаана өчнөө олон засаж болох асуудлууд бид нар байна шүү дээ. Энийг л хийх ёстой. Хоёрдугаарт одоо миний төрөний яриад байгаа хууль тогтоох байгууллага, гүйцэтгэх байгууллагын одоо учрыг бид нар ер нь гаргаж ирэх хэрэгтэй байна. Одоо улсын хурлууд дайрал яадаг, улсын хурлын 76 гишүүнгээл дайрал яадаг. Цэцэд энэ асуудлуудыг шийдэж чадах эрх мэдэл нь хаана байгаа? Засгийн газарт л байгаа шүү дээ. Бид нар засгийн газараа бол тэр ганц нэг сайд энэ бол татаж буснуулаад байдаг юмыг болиулсан. Ерхий сайдад масар том эрх өгсөн. Сайд нараа өөртөө зүгээр танилцуулаад сонгоод авдаг эрхийг нь өгсөн. Одоо бид нар ч энэ тогтолцоогоо буцаад нэг эргэж харах хэрэгтэй байна. Ер нь бол засгийн газар дээр бас хяналт тавьдаг тогтолцоо байхгүй бол тэгэл одоо буруу шийдвэр гаргасан гэж улсын хурал дээр шүүмжлэл нь орж ирчээл. А цаашаага нөгөө яг гүйцэтгэл дээр одоо жишээ нь тэр үн байрдаг мэрдэг илүү дотоо асуудал чинь яг том гөрж байгаа хүмүүс нь хийдэг ажил шүү дээ. Тэгэхээр одоо ингээд засгийн газар энэ үн докторжуулах асуудал дээр эргэж харах хэрэгтэй байдгийг юм. Нөгөө талаараа нэг иргэдийн амжиргааг дэмжихийн тулд одоо яах вэ гэдэг бас асуудал байна л да. Та түр хэлсэн шүү дээ сарин тэтгэврийг нэмэх хэрэгтэй байна. Хүүхдийн мөнгийг бүх хүүхдэд олгох энэ асуудлыг яаралтай шийдэх хэрэгтэй байна гэж хэлчихлээ тийм үү? Тийм. Тэгэхээр одоо энэ чинь бас нэг л асуудал нь тийм үү? Нэгдүгээрт бол тэр үн юунаас гарч ирээд байна гэдгийг одоо нэгдүгээрт хянах хэрэгтэй байна. Жишээ бид нэг тэнд явж байхад нэг хүн ингээд өөртөө ч нэг уулзах хэрэгтэй гэдэг авчирж байгаа байхгүй юу? Тэр болонд очоод уулзаад яасан чинь юу ярьж ийн гэхээр та нар үн тогтворжуулна гэдэг асуудал дотор чинь хил гайл дээр байж байгаа авлигатай холбоотой асуудлаа засаа гэшүүнэ. За. Тэрийг би камерт хэлмээргүй. Тэрийг засч байж бид нар би бас намайч хүн болохоор одоо бас гэрэл зөхөхгүй л гэж байгаа л хөөх юм тий. Тэгэхээр тэрийгээ засчаа та нар асуудлаа бас суурин шийдэж шүү гэж. Тэгэхээр миний тэр оруулах гэдэг асуудал болохоор хил гайлтай холбоотой асуудал дээр хяналт шалгалт тавь гэж байгаа байхгүй юу? Ер нь хил гайл дээр одоо авлигатай холбоотой асуудал бол ер нь бас дамжирцсан гэдэг байгаа шүү дээ ер нь. Тэгэхээр гайлын байцагчид одоо та гаднаас оруулж ирж байгаа тэр бараа тутмаас тодорхой хэмжээгээр нэг үнийг нэмэгдүүлэх тийм авлигал маяг юм аваад байна гэж хэлэх гээд байна уу? Авж байгаа. За. Авж байгаа гэж хэлж байгаа шүү. Авж байгаа. Энийг тий. 8% хэлж штэй. Гишүүний ийш явж байгаа уул затахыг гэж хэлээ. Тэгээд хил гайл дээр авж байгаа тэр авлигалтай холбоотой асуудлууд цэгцэл. Тихгүүгээр та нар зүгээр дээгүр нь илээд асуудалт бол
наач явахгүй. Суурь нь бас тэнд байгаад байна, тий. Тэнд мөнгө төлсөн байгаа бол энд очиж одоо юмаа нэмээд нь шүү дээ бас, тийм үү? Угын засгийн газар яг нөгөө нэг тээврийн зардлыг бууруулад нэг дор хаяжны 3-5 дахин тээврийн зардал буурсан гэж яриад байгаа юм байна шүү дээ нэг контейнерийн. Тэгтэл одоо зардал нь буурчаад байхад яагаад барааны үнд буухгүй юм гэхээр таны хэлдгээр тэр хил гал дээр асуудал байна. Ер нь бол одоо би жишээ нь одоо энэ шинэ үдэмүүдэд энэ төрөгийг явж байхад бол зарим төрийн албан хаагчдад хэлдэг юм л да. За магадгүй тэнд нэг хүн юу самар зараа сууж байна. Өөр юу ч зардыг. Тэгэл очоод ингээд торгоод байдаг. Очоод ингээд чангалаал байдаг. Ядаж мэрэгжлийн хямнал цагдаагийнхан бит харсан ч хараагүй юм шиг нэг удаа явж болдгоо юм уу? Хоёр удаа явж болдгоо юм уу? За. Хоорондоо хүмүүс чинь ингээд ганц энэ та 8 ээжсэн бол 2 хүн 8 ээдэг бол 3 хүн 8 ээдэг 4 хүн 8 ээдэг болоод тэрийн хөхөл нь дэмжил. Иргэдэд орлого олох боломжийг дэмжих. Орлого олох боломжийг л дэмжих хэрэгтэй. Миний өөртөө хилээд байгаа юм бол ерөөсө жижиг дунд үйлдвэрлэл тэр жижиг жижигхэн хөдөлдөг. Одоо чинь талхны үйлдвэр гэж байна. Гэхдээ одоо 2-3 том талхны үйлдвэр хамаг Улаанбаатарын талхыг барьж байгаа үсттэй. Тэгжээсэн дор булан бол тохоо болгонд нэг хөөрхөн хөөрхөн сахан бэкри байгаа тэндний хитэ талхаа хэдэл хүмүүстэй ч одоо нэгдүгээр тэр айтайхан талхны очин хоёрдугаар тэр үн ан юмнууд нь одоо ингээд бизнес хийгээд ингээд явчих шít. Тэгвэл тэр чинь өрсөлдөөнүүд бий болохоор хүссэн үсээгүй тэр талхны чинь үн нь бол харин тий. Бас нэг ийм асуудал байна. Одоо ингээд шүнийн цахилгааныг тэгэлсэн бэсний буцаа болиулчлаа шít. Тэгтэл бид нар ингээд шүнийн цахилгааны тэглэхэ болоод Орос руу гээд үнгүй өгöd байгаа хэвгүй. Тэрний орон тэр шүнийн цахилгааны одоо тэгэлдгөө мөхөд ядаж 50% хөнгөлөд тэр шүн ажилтдаг одоо талхны сэргч юм уу эсвэл одоо ингээд жижиг дүнд үйлдвэрүүд шүн тэгээд 50% хөнгөлтэй цахилгаана хэрэглээд авах бас боломж байна шít. Одоо тий энийг яагаад болцсон би сайн учрын нь сайн мэдэхгүй л байгаа. Уг нь бол бид нарт нөгөө өдрийн хэрэглээ ингээд өндөр байж байгаа тэгээд шүний хэрэглээ буунгууд л хүссэн үсэггүй нэг том систем байдаг болохоор нөгөө системээр буцаачдаг. Орос мөнгө гаргаж ирсэн 50% хөнгөлтэй монголчууд байна. Тэгсэн мөртлөө Оросоос авсан үнээрээ л бид нар мөнгөний төлж байгаа болохоос биш буцаасан тооцогддог байхгүй. Тэгэхээр энийг одоо мэдхгүй би учрын сайн мэдхгүй ямар ч лээсээ энийг өгүүл өгөх хэрэгтэй байхгүй. Тэгэхээр энэ асуудал төр дэмжих боломж байгаа юу? Та миний одоо сая хэлсэн санал дээр. За одоо тэгэл би хэлээд нь шүү дээ. Энд чинь бид нар бол зөвхөн саналуудлыг гаргаж ирдэг хүмүүс тийм үү? Амьдралтай холбоотой асуудлыг гаргаж ирээд хууль болгох, дүрэн болгох, журам болгох эсвэл засгийн газарт бол жишээ нь удирдамж өгөх болчиход байна шүү дээ. Тэгэхээр энийг одоо жишээ нь дахиад одоо хаана ярих вэ гэхээр нөгөө бүлэг дээр ярих хэрэгтэй бол. Дахиад одоо засгийн газартаа тэр сайттай тулах хэрэгтэй бол. Энийгээ ингэж хийчих. Тэгээ нөгөө сайт чинь миний хэлдгээр нөгөө сайт чинь дахиад мундаг ухаантай сайд болоо цааш хараад хэн гэчээд цааш хараад шал ондоо юм хийгээд явчихдаг байхгүй дээ. Тэгэхээр одоо ингээд үн өсөд байгаагийн хэрээр одоо ингээд одоо иргэдийн авч байгаа цалин бол цаас болчиход байна шүү дээ. Ялангуяа тэр одоо сүүлийн үед энэ сонгодог урлагийнхын театрынхын болвол одоо ингээд авч байгаа цалингаа ингээд нэт зарлалаа 700 мянган төгрөгөөр сар амьдрна гэдэг бол маш хэцүү. Тэр одоо нарийн мэрэгжлийн усуудыг өөр одоо хаагуур халтур ээж яв гэж хэлэх гээд байгаа. Тэгэхээр ер нь одоо хэдийгээр зах зээлийн зарчим ч гэсэн төрийн байгууллагын энэ урлагийнхныг бас ингээд харж үзэх асуудлыг Яг одоо чинь урлагийнхан болоод соёлынхан эдэр бол цалин бол багтай. Тий. Энийг нэмэх ёстой. Одоо үнэ тэт тэтгэл тэтгэмжээ нэмэх ёстой. За би нэг хууль бас яриад яваад байгаа. Одоо бичилцээд манай хэд хэдэн гишүүч бас дэмжиж байгаа. Одоо бол цалингийн доод хэмжээг бол бид нар болж өгвөл дээш нэмэх ёстой. Одоо юутайгаа инфляцио зохицуулаад хөдөлмөрийн доод хэмжээ. Доод хэмжээ. Тэгэхээр бидэнд нөгөө тарааж өгдөг мөнгө чинь бага болчиход байна шүү. Төсөвд орж иж байгаа орлого чинь бага болчиход байна. Тэр нүүрс гадагшаа гарахгүй бол бид нэр дахиад хаанаас орж ирэх үү гэдэг асуудал болчиход байна. Энэ татвар төлөгч чинь олон байх хэвээр, өргөн байх хэвээр. Инкент бол юу хийх вөхөр инкент бол үйлдвэрлэл хөгжүүл хэрэгтэй. Инкент бол юу гэхээр нөгөө яриад байгаа жижиг дунд үйлдвэрлэл хөгжүүлэх хэрэгтэй байхгүй юу. Ингээд суурь нь өнөөдөр чаддгүй ма гэхэд нэг хэдэн жилийн дараа илүү очихын тулд ерөөс энэ суураар тэгээд явж явж ерөөсөө миний одоо бодож явдаг юм бол нөгөө иргэн баян бол улс баян. Тийм. Энд л хэдүүлээ очих хэрэгтэй байхгүй да. Тэгээд том том ингээд хууль яриад яваад байхгүй ерөөсөө ард иргэдэд яаж амжиргаатай боломжтой бүгдийг л дэмжих болцоог хармаар байгаа хэрэг. Харин тэгэхээр аж ахуй нэгж иргэдэд дэмжихийн тулд одоо ингээд нэг талдаа бол төрийн албан хаагчдын цалин нэмэх шаардлагатай. А гэхдээ нөгөө талдаа хувийн хвшлийнхэн орхигдох гэдэг нь шүү дээ. Тэгэхээр хувийн хвшлийн тэр аж ахуй нэгж иргэдийг татвараар дэмжих боломж байгаа юу? Татврын одоо байгаа шүү дээ. Байгаа байгаа. Хамгийн гол нь тэрийг банах манайхан болгоод нөгөө нэг хэдэн төгрөг авахар л бодоод байна шүү дээ. Яг нь системийн зөвлөлдөө тэднээс татвар аваад ийшээгээ нөгөө цалин өс нэмэн шүү дээ тий. А эндээсээ татвар авч чадахгүй бол цалингаа нэмж чадахгүй болчих жан. Эндээ орлого орж ирэхгүй цалин нэмж чадахгүй болчих. Тэгэхээр зоригтой тэр татвар матурын баг байдаг ч юм уу тодорхой дэмжлэг өгдөг ч юм уу. Одоо би бол сангийн үе үеийн сангийн сайд нартаа нэг маргадаг юм бол сайд болохоор бүх юм зах зээлийн хууль гэдэг
барьчиж байгаа байхгүй юу? Зах зээл. Зах зээл мэднэ, зах зээл зохицуулна бат эрдэнэ гэдэг байна. Үгүй шүү дээ. Энэ чинь зах зээл зохицуулдаг байсан бол бид нар аль хэдийн баяждаг нь бол баяжаад болдог нь болдоод одоо энэ төвшин чинь өөрөсөөд ард иргэд нөгөө нэг дундаж давхарч чинь бий болоод явчих гээд байна шүү дээ. Үгүй шүү. Бусад орнуудад бас төрийн зохицуулт ордог шүү дээ. Ордгүй яа тийм бэ? Орж ийж эн чинь төрийн зохицуулт байхгүй бол би жишээ нь миний бий байж, бием цогт байж, бат өмөр байж, бид гурав санал гаргаж яагаад үндсэн хууль хилэлцэж яхад эдийн засгийн яам гэж байх ёстой гэж оруулж ирсэн байхгүй юу? Одоо энэ эдийн засгийн яам ажиллах хийх ёстой байхгүй юу? Яг үнэ. Тэгээ тэр статистик дээр хараад энэ салбарын дэмжээ, энэ салбарын дэмжээ зөвхөн тэнд нэг бомтын асуудал гэж нэг одоо ч бомтын асуудал ариутсан ине тэр гэдэг дээр юу болоод эсрэг байдаг. Бомтын асуудал чинь уугасаа тэврийн асуудал байхгүй юу? Яагаад тэврийнх нь яамнаас нь салгаж тэврийн яам нь сайн ажиллах байтал эсэргээр салгаж авчраа тэнд нэг шалгуудлаа бомтын асуудал хариуцлаа гэдэг ингээд хэдэн хүн тавьчихж байгаа. Одоо ингээд үнийн өсөлтийг одоо хязгаарлах боломж байна уу гэж толгоогоо гашлах чинь. Наазах нь одоо иргэд аж ахуйн нэгжээ дэмжихийн тулд энэ нөөтийн татварыг төр хугацаанд одоо болиулчих юм уу? Эсвэл одоо буцаалтыг нь нэмэгдүүлээд 2% биш ядаж нэг 5% юм уу 8% байж болох юм уу? Би бол бас эдийн засагч биш болохоор яг тэр гол нарийн юмыг нь одоо хамаагүй яаж болохгүй л байна. А ер нь бол ухтхын энэ шүү дээ тийм үстэ бид нар хүсэж байгаа юм чинь энэ шүү дээ нөөттэй холбоотой асуудлууд байж гэн татвартай холбоотой асуудлууд байж гэн тэгээ дээрэс нь одоо чинь тоног төхөөрөмжийн галийн татвараас нь чөлөөлөгч байдаг юм уу тодорхой хэмжээний дэмжлэг өгөх хэрэгтэй тодорхой хэмжээний ер нь бол дэмжлэггүйгээр явахгүй шүү гэдэг дээр би хатуу нөөтийн татвар байхгүй байж болоо лсэн гэтэл одоо нөөт гэдэг нэмэгдэнгүүт бараа болгон дээр бид ингээд 10% нэмж үнийг төлж авч дээ тэгэхээр энийг л ер нь төр хугацаанд хориг болчул яасан гэдэг юм тий би одоо тэр жижиг дунд үйлдвэрлэл хөгжүүлний дээр гэл ингээд 2016 онс яриад ингээд харж яхад бол одоо над дээр ингээд юу тухай үед над дээр ийж байгаа олон залуучууд ирж байгаа бүр шаралцсан одоо захан одоо имтэрсэн ийм зузаан зузаан төсөл бариад би энийг хэрэгжүүлэх гэсэн мөнгө байхгүй л гэж байгаа байхгүй. Гэхдээ тэр болгоныг л дэмжиж явуучхал болно гэж үзээд байгаа байхгүй. Гэхдээ тэр жидүүгийн зээл чинь олгогдоод байгаа мөртлөө дандаа тэр дарга нарын танил найз нөхдөл авчаад байна шүү дээ. Жирийн надад жишээлбэл олдохгүй. Би бол одоо ингээд хуурай юм хийсэн гэж жидүү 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 гэж ярьж ярьж байгаа л тэгэл эргээд харсан чинь хамаг мөнгөний гусцсан өшөөний асуудал гарсан шүү дээ. Тэгээ би улсын их хурл дээр хідүүлээ тарыг гэж хэлсэн шүү дээ. Улсын хурл би гар үсэг зурсан шүү дээ. Тэгсэн билүү. Би гар үсэг зурсан. Хідүүлээ тарчээ. Үнэхээр одоо жидүү мэдүүгээд ганц ар Монгол банкны нэг юу байдгийг судалгаа байдгийг жил болгон гарч байгаа. Сар болгон ч үлээ гардаг. Тэр судалгаан дээр ерөөсө жижиг дунд үйлдвэрлэл гэдэг бол хамгийн дундаж давхрахыг бий болгох эдийн засгийн эргэлтийг хийдэг ийм салбар гэж тооцдог байхгүй юу? Олон улсад хөгжсөн одоо чинь солонгос болгос яг жижиг дунд үйлдвэрлэл хөгжсөн газар бол 90% шаху бараг жижиг дунд үйлдвэрлэлэр бүх эдийн засагч эргэжчихэж байгаа шүү дээ. Гишүүдэд ингээд 900 тэрбум баран тарагдсан бидтэй. Тэгсэн. Танд өгсөн үү? Би аваагүй шүү дээ. Аваагүй юу? Аваач гэж хэлсэн үү? Би авахгүй нэг зүтгий гэсэн юунд гэж. За. Нэг бичиг өгсөн. Намайг жидүүдэд нэг холбож үтсэн. Аха. Авах гэж үзээд нэг аймаг дээр нэг сүний үйлдвэр байгуулсан. За. Эдэн жижиг дунд үйлдвэрлэлээс манайхан баахан төсөл ингээл яваалаасаа яваалаасан. Тэгэл эцээс нэг ганцхан төсөл нь шалгараад жижиг дунд үйлдвэрлэлийн газар очсон. Би тэрэн дээр нь энэ үйлдвэрийг дэмжиж өгөөч гэсэн нэг бичиг ирсэн. Тэгээ та сүлд намайг дуудаж асуулаа та бичиг өгсөн байна гэж. Би өгсөн. Гэхдээ би тэдний төлөө ажиллах ёстой юм чинь. Би жижиг дунд үйлдвэрлэл. Өгөөг юм уу? Гэхдээ тэгэд булганд л өгөхгүй да. Булган тэгээ сүний үйлдвэртэй болсон шүү дээ. Одоо ажиллаж байгаа. Сүний үйлдвэр чинь хэдэн төгрөгөөр болсон юм? 600-аад 500-600-аад сая төгрөний л зээл байсан баха. Би сая тодорхой хэлж мэдэхгүй. А та ямар ч хувьдаа аваагүй орон нутгатаа одоо ингээд сүний үйлдвэр байгуулад ямар ч гэсэн тэнд бол ажлын байрыг бий болгосон байна гэж байна. Бага шүү. Одоо Булган аймагт бол сүүлийн хэдэн жил ерөөсө байгаагүй сүүний үйлдвэрник гарч ирсэн. За ямар ч байсан би энэ сүүний үйлдвэрийн дэмжээд нөгөө шинэ хөдөөгөөрөө бол ийм цэгүүдийг байгуулж өгсөн сум сумдууд дээр. Тэгээд тэр сумаас бол бүх сүүнүүдээ ингэж авдаг болсон. Одоо тэгэр манай хойд чиглийн одоо яг хангаа чиглийнхэн байж сэлэнг сум байж байна, хангал байж байна. За тэр хотгонд дээр наахан талд нь байж байна. Тэгээд ингээд энэ сумдууд дээр тэр шинэ хөдөөгөөрөө би нөгөө сүү авдаг цэгүүдийг байгуулад өгсөн. Дэмжээд. Тэгэн гутал нь энэ аж ахуйг чинь одоо ингээд нөгөөдөөсөө сүүнүүдэд татаад сүүгээ болсруулаад ямар ч лсэн малчтын сүүг авдаг болчихж байгаа байхгүй. Тэгээ одоо ингээд аймаг болгонд ийм одоо үйлдвэртэй байх юм бол бид нар гаднаас ингэж гадны хураас уу татаж авах ямар шаардлага нь орулж ирэх тийм. Миний тэр шинэ хөдөө хөтөлбөр бол ерөөсөө
иргэдийг 9 тэрбум орчим төгрөгөөр одоо ингээд ард иргэдэд зарцуулсан байж байгаа. Энэ бол ерөөсөө аж ахуйн нэгжүүдийг дэмжиж ард иргэдийг дэмжиж гэсэн юм хөтөлбөр байхгүй юу? Тэр уг нь бол би нэг ерөөхийн сайдад улсын хэмжээний хөтөлбөр болгоё гэсэн яг тэр тухай дэмжиждэг. Тэгэхээр шинэ үдэгээд аймагдаа хэрэгжүүлсэн. Одоо манайд болохоор ерөөсөө бидний толгойд бол тэгээ байшин байдлага цэцэрлэг сургууль гэж л бодоод байгаа хэсвэл яг ард иргэдлүүгээ оцсон тэдний амжиргаа багч болтоход дэмжсэн хөтөлбөр бол наач юм байна гэд. Одоо 12 аймаг нэг дүүрэг хэрэгжүүлж байгаа. Одоо ингээд сонгуулийн тогтолцоог өөрчлөхөөр тойргийн эрх ашиг биш улсын эрх ашигыг ярьдаг гишүүд нэлээд орж ирэх гэсэн хэлэл байна. Ойлоо нөгөө сонгуулийнхаа үнсэн хөлөг оорё. Тэгэхээр тийм одоо улсын эрх ашиг ярьдаг одоо гишүүд нэлээд орж ирэх байхаа гэхдээ тэр жагсаалтанд бас ямар гишүүдийг ямар хүмүүсийг жагсаах болоо гэсэн юм эргэлзээ байгаад байгаа байхгүй юу? Би чинь одоо 2 жилийн өмнөхөө хутаг өндөр суман дээр очоод малын хөлийн татвар авах хэвээр, малчтаас татвар авах хэвээр. Тэгээд яг хөө тэрийг яаж зарцуулах уу? Ямар нэгэн байдлаар малаас одоо татвар авах хэвээр гэсэн зүйлийг ярьсан. Тэгэхэд араас одоо сайн санаалж надад хэлж байгаа юм л да. Гишүүнээ одоо танд та дахиж энийг ярмааргүй шүү. Хэрвээ дахиж сонгогдё гэж бодож байгаа л гэж байгаа шүү. Угасаал гişүүд идэг үсттэй. Уу харин сонгуул болж хад би дургу малчтын дургу хүргэж болохгүй гэхдээ татвар тухай ярьдгүй шүү дээ. Уу харин тэгээ мань мэт нь ярьж л байгаа байхгүй да. Тэгээд тэгэхээр мэдээж яг ингэж ийлүүцсэн хүн дахиад ярих уу? Ярихгүй. Тэгэхээр энэ тойргийн хамаарлыг бид нар болиулах хэрэгтэй байхгүй да. Болиулахын тулд бид нар одоо миний хамгийн одоо хатуу үнцэн үйлдэл хатуу зогсоод байгаа нь бол мажоритар пропорционал энэ хоёр холимог тогтолцоог оруулдаг нь бол хамгийн одоо зөв гэж би хараад байгаа. Нэг хэсэг хүн одоо жишээ нь малынхаа татврыг ярьж чаддгүй орон нутгаас хамааралтай байгаа бол нэг хэсэг нь тэр малын хөлийн татврыг зайшгүй авч явах ёстой юу? Авч явах ёстой. Тэгэхээр энийг ярьдаг бас тодорхой хэмжээний хүмүүс байх ёстой байхгүй юу? Тэгэхээр би одоо жишээ нь сая бол ямар хүмүүсийг жагсаах бол гэдэг асуудал. Тэгэхээр энийг хэсэг үн нь болоо тэр улсын чанартай том төсөл мөсөл ярьж байгаа тойргоос хамааралтай амаа скотчдуулахгүй хүн шиг хэдэн хүн байх хэрэгтэй болж байгаа. Тэгэхээр энэ хүмүүс ямар хүмүүс орж ирэх үү гэдэг асуудал том асуудал болж байгаа байхгүй юу? Намын даргын тойрон хүрээлэгчд байх вэ гэсэн болгоомжлол байсан тийм үү? Байсан тийм байсан. Яг тэгэхээр одоо урдны бид нар 2012 онд бид нар ч холимгоор орсон шүү дээ. Тэгэхэд ингээ харахад бол тэнд бас л нөгөө хитэн дарга сонгоцсон. Аль болцоотойг нь бол тойрог руугаа явуулаад хичээд тэнд болохоор нөгөө сонгогдохгүй хүмүүсээ зөвлөн сандал дээр суух хүмүүсээ жагсаалт ярд нуугаад ороод ирсэн. Орцсон байсан байхгүй юу? Одоо энэ алдааг гаргаж болохгүй байхгүй юу? Харин тийм. Хоёрдугаарт ер нь зөвөр манай намын одоо барьж байгаа бодлого бол юу гэдэг малчтаасаач гэдэг юм уу те? Эсвэл одоо тэр нөгөө бас давхраг инженерүүдээс ч байх юм уу судлаачд байж байгаа юм уу те? Тэгээ бас үнэхээр одоо амжиргаа муутай байж гэдэг юм уу тэр давхаргын одоо төлөөлөл ямар шиг төлөөлөл байж болох юм тэрийг үзэх нь хэрэгтэй байна. Гэтэл магадгүй зарим намын дарга нар санхүүжилттэй бодоод сонгогдохгүй ч гэсэн бүнгтэй хүмүүсээс одоо мөнгөний аваад жагсаалтанд оруулаад ирэх магадлалтай. Одоо нэг юм байгаа шүү. Энэ холимог тогтолцооны бидний хүсэж байгаа хамгийн гол юм. Одоо жишээ нь миний хүсэж байгаа хамгийн гол юм бол энэ холимог тогтолцоогоор бид нар тэр мөнгөний сонгуулийг халах ёстой юм аа. Халах ёстой. Одоо 76 гишүүд дотор ингээд харахад бол би эртээ нэг тооцоо юу судалгаа хүний судалгаа зүгээр сонссон шүү. Ер нь бол бараг 70% нэгтсэн нь үү. Бизнесийн хамааралтай юм хүмүүс гэж би сонссон шүү. Тэгэхдээ энэ зүгээр яг бодит биш аа. Юу бодит судалгаа би хатуу хэлж чадахгүй. Тэгэхээр энэ бизнесийн хамаарлыг бид нэр салгаж байж тэгээд цэвэрхэн зүйл нь орж иж байж тэгээд бид нар нөгөө ард иргэдлүүгээ цэвэрхэн хүмүүсээ явуулна. Одоо бол паршутаар буугаад ирсэн чинь шүхрээ бууж ирж байгаа шиг л нэг нам намаас нэг 2 2 3 3 хүмүүс буугаад ирдэг. 76 гишүүний 70% нь бизнесийн хамралтай гэдээ хэлчихв. За би тэр зүгээр надад хүний хэлсэн тоог би хэлж байгаа шүү. Яг. Ер нь бол цаашдаа аль ч нам ирэх байсан тийм үү? Ямар ч хүн ерөнхий сайд болсон. Ер нь одоо ингээд тогтолцоон зөв яхам бол энэ хулгай лоовер хийх боломж байхгүй болох энэ тогтолцоог нь л одоо хийж өгөх ёстой гэдэг асуудлыг л одоо ярьж байгаа юм байна гэж. Японы парламент тийм үү? Бид нар зодолтоод байл гэж ярьдаг шүү дээ. Гэтэл тэрийг цаана хараад асууд босгоод ирэх намууд нь бэлэн байж байгаа байхгүй тэр намыг амтэн юу гэдэг вэ бид нар амтэн болох гэж яддаг шүү дээ шалан дээр дэвсэх нам нь бэлэн хараад сууж байгаа байхгүй тийм болохоор айж шүү дээ тийм болохоор бүх юм илтгэж олон намын төлөөлөл тэр парламентд байж чадчихсан танах бол одоо 62 уулаа ингээд дархан эрэхтэй би биенлүүгээ баг гэхдээ одоо өнөөдөр бол бид нар энэ шинчиллүүгээ явж гээд сая бол хамгийн сүүлийн хурлаар бол бас ингээд өгөөд явууллаа шүү дээ урд өмнөхийг та өөрөө мэдэн шүү дээ бид нар ч аваад үлдчихсэн л үү шүү дээ хоёр дахь
яг дарахын хэрэгтэй холбоотой асуудлыг сөхөхөд ер нь одоо ингээд тухай залгаа сууж байгаа хүмүүсийг нь хооронд нь шүүлгэнэ гэдэг бол угаасаа боломжгүй тийм нэг хүн ёсны асуудал хөндлөдөг байхгүй да. Одоо чинь танаа телевиз ихний бүгдийн суулгаж байгаа телевизээс та чангалгүй та нар чинь тэгсэгэл нэг иймэрхүүл юм хийнэ үү гэдэг. Энэ чинь угаасаа хүн ёсны чанартай юм бид нар тэгж хийж тулгаж болохгүй байхгүй. Тэгээд таны хараа яар гэж. Үнэхээр одоо улсын хурлын гишүүн тэр алдаа дутагдал юм гардаг юм болоо тэрийн шүүхийн байгууллагууд нь оруулж ирээл шүүхээр нь оруулж ирээл тэгээд пүг татаад авдаг энэ хэсэг юм бол орлоо. Хуулийн нээлттэй байна. Заавал бид нарт ирэх нөгөө бид нар нөгөө тавж үлдээ. Тамраар конот даруулах шаардлага байхгүй тийм үү? Тийм одоо хуулийн залтараа шууд ингэдэг бүр ерхий цуцалчдаг л байх хэвээр. Тий, тэр гэл хийлдэ. Тэр хүн ёсных нь их ашигыг заавал ингээд чанга ингээд авах шаардлага байхгүй байхгүй. За ингээд бидний ярилцах цаг ингээд дуусчихээн. Ингээд бидний урилгыг хүлээж авч ярилцлага өгсөн танд баярлалаа. Тэгэхээр иргэд сонгогчид ер нь энэ гишүүдийн тоог нэмэхдэр бол тун дурамчхан байгаа учраас боломжийн хэмжээгээр нэмэх асуудал дээр бас байж болох юм гэдэг. Ер нь бол бид чинь одоо ард иргэдээс сонгогдсон нэгдүгээр. Хоёрдугаад аливаа хууль, аливаа зүйл бол тэр санал дээр үнэлэх ёстой шүү дээ. Санал дээр үнэлэх ёстой. Тэгэхээр бид бол 150 иргэд гэдэгээр бол мохро зүтгээд ийж болохгүй. Аа. Ард иргэд бол наад 150 орчинд ихсээд ийн гэж. Тэгэл яг хав зардал мардал мөнгө тоолботой бол тэр бол өндөрд байгаад байгаа шүү дээ. Тэгэхээр энэ үндсэн хуулийн өөрчлөлт, сонгуулийн хууль болон одоо бусад хуулиуд дээр өөрчлөлт хийхдээ иргэдийнхээ саналыг тусах тал дээр бас анхаараарай. Нөгөө талаараа энэ иргэдийн амжиргааг дээшлүүлэх, энэ үнийн өсөлтийг зогсоох тал дээр одоо засгийн газар ашиглаж ажиллараа гэх та бүхний ажилд амжилт хүсье. За баярлалаа. За баярлалаа. За манай энэ удаагийн ам нээвэл зочны ярилцлагаар Улсын хурлын гишүүн Батэрд нь оролцлоо. Анхаарлаа төвлөрсөн үзэгчдэд баярлалаа.